А, сайн байна уу та? Энэ газар сайн ярьсан. Би нөө бөмбөрцгийн худалдааг онлайн шопоос явж байгаа. Өө, чи юу? А, та юу? Манайх зөө хаа мангар хурдан зөө. Өнөөдөр нөө баярын өдөр болохоор жоохон ачаалтан удчихлаа хаа. Уучлаа. Ой. Яасан удаан явдээ би чи? Юу яагаад наалгаж байгаа? Удаан бай чи. Хөөе. Манай ёолкны гэрэл асгаа больчихлоо гээд утсаар дуудахад чи энэ бэлэн байж ах ёстой мэдэв үү? Юу гэж байгаа, одоо эдний энэ гацуур эвдэрч магадгүй, бүүдэнд нь хүлээж явах хэрэгтэй юм уу? Ойлгосонгүй ш. Юу гэдэг байгаа юм чи? Чи үйлчлэх хэрний байгууллагад ажилладаг байгаа үстэй. Би хаан чинь байна. Хэрэглэгч хаан гэж чи мэдэхгүй үү? Хаан чинь энэ зогсож байна. Юу хаан, би энэ зурагт үзэхгүй байгаа юм. Хаан засаглалтай болчихсон юм уу манай улс? Юу ч хүнд оромжлоод байгаа би чи? Би ойлгохгүй ш. Та юу юм, Чингис хааны удмын хүн юм уу? Чи хөөе. Утга барьсан нэг. Удаан явсныхаа төлөө чи надаас уучлахгүй зөө. За, та намайг уучлаарай. Ингэж уучлахгүй юм уу? За, уучлчаач тээ. Чи зодох нь уу чи? За, та намайг уучлаарай. Миний буруу. Би гацуураа үзчихэд явлаа. За, хурдан засаад үз мэдэв үү? За. Оо. Ийм хурдан юм уу? Хөө аха, та нар залгаагүй шүү дээ аха, харьцаатэнд нь. Тийм байх уу? Залгаагүй байсан биш үү? Өө, энэ арзайтгийн айгуу бол тэр гацуур дээгүүр ингээд тохоо тавьчих. Тэгээд байшин арзайтгийн залгаа юу юм тэр нь? Агаар шүүгчний юм залгачихсан байна. Өө, тэр агаар шүүгчнийх тийм баха. Өө, за. Өө, тэр шал дэмий хүн зодчихсон. За. Засаад дууссан бол бид одоо эндээс зайл зээ. Юу зайлгээд үйлчлүүлэгч хаан гэж үйлчлэгч нь нохон көлөг юм уу? Яагаад зайлгээд та? Ямар За, одоо манайх зочдоо хүлээж авах гэж байна. Эндээс хурдан зайл дээ чи. Чи юм чинь. Мөнгө авч. Өө, за, хэдэн төгрөг юм? Сая би энийг заслаа шүү дээ. Залгалаа шүү дээ. 30 мянгыг авч тийм үү? Хөөе. Чи нэг муу ийм залгасныхаа төлөө юу хийлээ гэж 30-ыг авах гэж. За. Зүгээр нөх хүргэлтийн 10 мянга өгч. Нэг муу ийм хийм залгачаад 30. За гэсэн шүү дээ хаа. Зүгээр 10 өгчихөө. Би ирээд бас янзлсан юм чинь. Хүргэлтийн мөнгө гэж өгдөг байхгүй. Юм хүргээгүй ч гэсэн бас нэг 10. Маа. Чам 5 байхад болно мэдэв. За яа. За. Өстө өөдгүй юм бэ. Өлсөж өгч хахад. Хөөш ахаа. Яах гээд байгаа юм? Нэг юм асуучих уу? За. Танайхад хоол гарна өстө. Би хоол идэж болох уу? Үйлчлүүлж болох уу би? Манайх чи ресторан хоол гарна шүү дээ. Би үйлчлүүлж болох уу? Оо, болно. Болно. Би үйлчлүүлье өө. Би үйлчлүүлье өө. За. Гөлөг би чи одоо чик ална. За. Хаан та ээжээс. Өө, хаана нийшээ суучих уу? За. Тий. Би одоо ална. За, менюгээ аваад. Миний юу? Йоо, бүр энэ олон жил би өөрийгөө хүргэлтийн юм гэж бодоод байсан, харин хаан байсан шүү дээ. Аа? За. Харин тий тааш та хаан шүү дээ. Үгүй энэ меню ямар амар удаж байна ааш. Аа? За, уучлаарай. Ингэж удаж болох юм уу аа? Хамгийн хурднаар авчирсан шүү дээ. Онцгой бүтээлийг ойрынхоос.